Самбац ханаа. А YouTube channel Сэмэт Чамс. Өнөөдөр Улаанбаатар хот а 1 сарын 27 3 цаг болчих шинийг 3 цаг гэж ярих баг. Тэгээд өнөөдөр Америкийн нэгэн улс руу гэр бүлээр аялахад болсон байна. Тэгээд өнөөдөр та бүхэнд аялын хөлөгийг талан саяархуулах гэж байна. Тэгмэж та бүхэн талан саярах нь уу. Тэгээд эхлээд бид Туркид дамжиж Америкийн нэгэн улс руу явна. Тэгээд бид одоо Туркид очсон суудсан. Има билдэд явж байна. Тэгээд 2022 оны хамгийн анхны аялал. Тэгээд анх удаа Америкос руу аялж үзэж байгаа шээс та бүхэндээ танилцуулахад сайхан байна. Солиотой үлгэр За тэгээд бай залгасан. Сонирхолтой бичлэгүүдээр уулзцаа. Энэ бол дүнгийн чигшил гэдгийг та бүхэнд хэлэхэд таатай байна. Ахаха. Хойдоо ингэ зосчихлаа. За ингээд Туркийн дүд фригаас мэдчилж байна. Тааш хоцор 6 цагт манай авто маань нисэн. Сайн байна уу? Яг одоо би Туркийн дүд фригаас мэдчилж байна. Турк улсын дүд фри. Тэгээд та бүхэндээ аяллалын влогоор уулзаж байна. За тэгээд ингээд аяллалын влог маань болохоор Туркид дамжаад Америкийн нэгэн улс руу явах аялал байгаа. Тэгээд Олон би яг хөшгөн өндөд болох Монгол улс хаа яг шинэ хэсгээсээ олон бичлэгээ тэлээ гэсэн чинь баанч маань хөшгөн өндөд дээр очиад гэж ингээд манай гэр бүл амар олол очиад яг нэг гэрте ганцаараа шиг ингээд аа гэдэг хэсэрэгэд юусо бичлэг хийж чадаагүй ихтэй яг үлдээд ингээд хальт талтай гэдэг мэтгүүд байгаа тэднээсээ юмний дараа үзүүлэх болно. За тэгээд манай аялал маань болохоор Туркээс дамжаад Америкийн нэгэн улс руу явж байгаа. Турк дээр дөнгөж сая газарлаа. Турк хүртэл 8 цагийн нислэгт байсан. Тэгээд нислэг онгоцон доторх бичлэгүүд байгаа. Тэгээд таг хүн миний аялын блог таатайгаараа тэгээд зөндөө олон гоё гоё хөвчлөлтэй тэгээд бас гоё Америк улсыг харуулсан тиймэрхүү влогод орохчаас тавхан маань тасралтгүй зэрэг гэж хүсэж байна. За тэгээд одоо энэ Турк дээр 6 цаг duty free дээр амарч унтж байгаад тэгээд цаашаана Америкийн нэгэн улс руу явах онгоцонд суугаад явнаа. Америкийн нэгэн улс руу 13 цаг явна гэсэн тэгээд анх удаа бүр ийм их цагаар онгоцон суугаад явж байна. Тэгээд гой зүйлийг үзэхэд бол маш их хүнээс золиос хэрэгтэй гэдэг шиг тэгээд золиослол ингээд сайхан явж байна. За тэгээд та бүхэн маань онгоцонд байсан биш гэдэг манд үзэхээрээ. За ингээд duty free гэт ингээд гадаадын холоосоо уусан жуулчд маань ингээд явсаар бид нар duty free-гээр цугаалч байна. За тэгээд дэлхийн хамгийн том угс номер 1 юу болгсон. Тэгээд дамжин явах хүмүүсүүд нь энд хүлээгээд энд duty free-дэр байж хэшиг байна гэж бодож байна. Тэгээд бас сонирхолтой өвчлөлтөй гоё байна. Үнэхээр аврах тав онгоцны бодлоо. Энэ зүгээр нэг л хэсэг нь. Thank you.
дотор үүдэж хэрэг. За тэгээд явсан л байна. Тэгэхээр уртцлаг одоо 10 цаг гэдэг үлц байгаа. Тэр учраас энэ цаг үүдэнтэй үүдэж хэрэггүй. За за тэрэгтэй байдаг шүү. За тэгээд би нөөдөө нөөс нөөл. Тэгээд явсаар л. Тусын ажилтнаас дуулцсан цай залуусаа. Анхын цаг ултаас ирэх болж байгаа. Улаанбаатарт 11 цаг болж байгаа. Энэ одоо хаана гэх юм бэ? Үйлэн дээр. Үйлэн дээр мэдгүй юм зэрэг л одоо бүгд. Лос Анжелес өглөө 7 цаг цаг амжилт байна. За за. Явсаар. Лос Анжелес руу явсаар залуусаа. Бит чаддаа. Ай. Сайн байна уу? За ингээд Лос Анжелест хүрэлт ирсэн байна. Тэгээд дөнгөж сая буулаа. Маш олон цаг, зам, хугацаа, адал явдлуудыг туулан та бүхэн сая харсан байх. Онцгой намайг хэрхэн юу ээ чөнгөрөөж явсныг тэгээд маш олон цагийн нислэгийг өнгөрөөлөө. Тэгээд өөрийнхөө үнэхээр хүсэж исэн Америк нэгдсэн улс Лос Анжелест хүрэлцэн ирлээ. Тэгээд 12 өдрийн турш энд аялах байгаа. Тэгээд аяллахын влогийг та бүхэндээ хүргэсэрэх болно. Харин 80 замын маань яг юу тохиолдсон, яасан хийсэн влогийг маань үзсэн байх. Тэгээд дараа зараачих влогт маань ингээд хамтдаа байгаад үздэгээрээ цаашдаа илүү гоё сонирхолтой илүү гоё гоё зүйлсүүдийг харуулах байх. Саяал зүгээр л амьдралтаа анхудаа маш олон цагаар онцод ниссэнээ та бүхэндээ үзүүллээ. Их сонирхолтой шин зүйл, гоё өөр мэдрэмж төрүүлж чадлаа. Найс. Тэгээд одоо Лос Анжелесийн онцны бодолтой бууж ирчээл сулж байна да. Yeah, bye. Миний YouTube сувагт subscribe дарцгаагаарай. Like, хонхоосаа.